эдийн засгийн мэдээллийнхээ дараагийн мэдээллийг хүргэе. За өнөөдөр үзэгч та бүхэнд бид Ломбард буюу барьцаалын зээлдүүлэх газартай холбоотой энэ мэдээллийг хүргэхээр бэлтгэсэн байна. За ер нь иргэдийн яралтай мөнгөний хэрэгцээг хангадаг Ломбард буюу барьцаалын зээл төрөх газар нь цар тахлын хөл хорионы өдрүүдэд зээлийн хүү иргэн төлөлтийг зарцаагаагүй гэж усны хурлын гишүүд бол үздэн. Зарим Ломбардуудын иргэдтэй хийж буй зээлийн гэрээний тухайд ихэнх нь 7-оос 30 оны хугацаанд 3.5-аас 8% хүүтэй зээл олгож, за гэрээний хугацаа хэтэрсэн хоног тутамд 0.5-аас дээш хуваар алдан торгуул тооцож ирсэн байгаа. За энэ мэтээр Ломбардуудын хүү өндөр алдан өндөр байгаа учраас иргэдийн хөрөнгийг багаар үнэлж авах зэргээс шалтгаалаад эдийн засгийн хүндрэл үүсч байна гэж усны хурлын зарим гишүүд үздэн. За иймээс 2021 оны 7 сарын 1 хүртэл Ломбардын хүүг 3% хэтрүүлэхгүй байх, за алдан өдөртөө 1.2% хэтрүүлэхгүй байх, за иргэдийн барьцаалын хөрөнгийг 7 сарын 1 хүртэл зарж борлуулахгүй байх, за барьцаалын зээлдүүлэх газар болон зээлдэгч хооронд байгуулсан зээлийн гэрээний 2020 оны 11 сарын 12-ны өдрөөс 2021 оны 7 сарын 1-ний өдрөхөл хугацаанд бусад нэмэгдүүлсэн хүү, шимтгэл, хураамж тооцохгүй байх гэсэн заалтуудыг хуулийн төсөлд тусгасан байна. Харин шийдвэрээс үүдэлтэйгээр жижиг гэгдэх ломбардууд үүд талгаа хааж эхэлж байгаа гэдгийг бид бүхэнд барьцаалын зээлдүүлэх бизнес эрхлэгчдийн холбооноос мэдээлж байгаа. За тухайн холбооноос гүссэн мэдээллээр бол нийтдээ Улаанбаатар хотын хэмжээнд 575 ломбард үйл ажиллагаа явуулдаг. Зарим хөдөө орон нутгад 366 ломбард үйл ажиллагаа явуулдаг. За харин 2021 оны 1 сарын 1-ээс 1 сарын 31-ний хоорондох хугацаанд за энэ хүү өөрчлөгдсөн болоод за мөн одоо энэ цар тахлын нөлөөгөөр нийтдээ 79 аж ахуйн нэгжийн 91 ломбард үүд хаалга хаасан гэсэн мэдээллийг бид бүхэнд энэ холбооноос өгч байгаа. За харин албан бустайгаар бол Улаанбаатар хотод нийтдээ 1000 орчим ломбард үйл ажиллагаа явуулдаг гэсэн тоо мэдээлэл өгд юм а. За энэ шийдвэрийг барьцаалын зээлдүүлэх үйлчлэлийн эрхлэгчид бол ерөөдөө эсэргүүцэж за хоорондоо нэгдэн холбоо байгуулж за үндсэн хуулийн зөвшөөрлөд хантаар осноо бидэнд мэдээлэл өгсөн юм а. Тэр бол чичит чи яг үндсэн хуульд заасан заалтыг үнэлэхэд чичит хандаж байгаа. Тэгэхээр ер нь бол дундаж болон дунддаж доошоо төвчний ламбард бол ер нь хаагдчихаа 7 сарын 1-ний гэхэд ер нь баг жижиг ламбард бол байхгүй болно гэсэн бодлого байгаа. Та хаагд бол хаагднэж тэгээд бүгд хаагдчихжээ. Тэгвэл нийгэмд ямар сөрөг өглөө байх юм гэхэлээ маш их хөрөнгөөр дагуул гарах юм байна. Нөгөө далд эдийн засгийн хөгжүүд, нөгөө мөнгө хүлээлт чинь өндөрсөд, нөгөө үрийн дарамт, тэгээд нөгөө чинь өдрөө хөөрөх, нөгөө хулгай эдлүүлсэн юм чинь бүр далд хэлбэрлүүгээ шилжээд сөрөг тал байдгаа. Тэгээд бид нар дээр яг тийм гурав бодлоо шүү гэд албан ёсоор тийм мэдээлэл ирээгүй байхгүй. Тэгэхээр одоо яг одоогийн юмлаар яхаа зүгээр хоч нүгээр ажиллалаа. Үнэхээр 3 болчихсан бол одоо бидний төрөөс чинь багтаал хамгийн багтаал 700 мянгаас тийш байхгүй энэ үе сансрын үе. За тэгээд энэ чинь одоо дохойл байна. Тагосны мөнгө. За тэгээд хог тэмрийн мөнгө гэдэг ингээд харахаар сардаа бол саяын цай төврийн зарлага бол энийг хүнд гарчдаг юм. Тэгээд 3 болчихсан бол одоо үнэхээр баг бидний ажилласнаас баг ажиллаагүй хаалгаа хаагаад тухайн мөнгөөр өөр юм хэрэгсэн баг ийг ашиг талчдаг. Ер нь л үд хаалгал барих дээр болчихлоо шүү дээ. Одоо ер нь энэ 7 өнөختө шахаал энэ хүмүүс рүү ярьцсан байгаа. Тэгээ одоо ингээд үйл ажиллагаа хаахсан бол юу агараа. Тэ бид барагаа аваараа ингээд тэгэрэг л явчлаа. Хаацсан байгаа. Аа нөгөө нэг ломбардын хувь юу дууцсан 3% болцсон гэдэг. Тэгээд эднэр болохоор бид нар одоо тийм удаан хэргэлттэй баг хүүтэй мөнгөн дээр ажиллах айгүй хэцүү хүндрэлтэй юм гэдэг гарсан шүү дээ. Уулын тэр хуучин журмаараа байх юм бол залуучуудад бол хэрэгтэй юм шиг үлээ яралтай мөнгө төгрөг авах хэрэгтэй байна гэж энэ өрчин залуучууд гүйдэг шүү дээ. За ийхүү бид ломбардууд буюу барьцаалын зээлдүүлэх газрын үйл ажиллагаа хэвийн үргэлжилж байна уу гэдэг дээр бах хэмжээний судалгаа явуулахад 94 ломбард тутмын 2 нь үйл ажиллагаагаа хаасан нөхцөл байдал хүрсэн байгаа юм. За ерөөхдөө зарим нь ийхүү 3% болгох мэдээлэл ирээгүй учраас хуучин журмын дагуу хүү татж байгаагаа хэлж байсан. За харин хувь санаачлагчдын зүгээс энэ шийдвэр нь хэрэгжих хугацаа 3 сараа төр зохицуулалтаа мөн гол зорилтод бүлэг болох иргэдийн эрх ашгийг эд хөрөнгийг хамгаалж байгаа гэдгээ тодтук хэлж байсан юм а. Харин анх удаа энэ чимээгүй шахуу явж исэн тодорхой ломбард эрхлэгчид маань хоорондоо нэгдээд холбоо байгуулж байгааг би зүг гэж харж байгаа. Энд чинь цаашдаа төрийн зохицуулалтанд 7 сарын 1-ээс хойш бол ердийн хуулиар байнга зохицуулагдах нь вэ штэ. Хууль санаачлаад батлуулсан бидний хувьд бол
бас олон зуун мянган дээр барьцаа зээлдэгч байгаа хэрэгсгийг энэ ковидын үеийн онцгой нөхцөл байдал хамгаалах төр зохицуултыг бас хийсэн. Тэгээ одоо энэ дээр бол тэр хандах эрхээ хамгаалалтаар хандах эрх нь бол байж байгаа. Тэр баг хүүтэй учраас зардлаа төлж чадахгүй гэж байгаа юм би. Гэхдээ бас зарим одоо яг одоо жижиг ломбард эрхлэгчдийн тухайд өөрөөсөө жишээд 30 сая төгрөг эргэлдүүлдэг, 50 сая төгрөг эргэлдүүлдэг дээр тооцоо юм. 30 саяын ломбардныхан бол одоо 30 сая төгрөг эргэлдүүлдэг ломбард бол юу гэж ярьж байгаа юм бэ зэрэг. Бид нар бол одоо сарын 900 мянган төгрөг олоод явахгүй түрээс юм байна. За ер нь манайсад ломбардын үйлчлэгийг эрхлэх нэгдсэн хууль дүрм журам байдгүй гэдгийг бас хууль тогтоочдын зүгээс хэлж байсан. За тийм учраас үүнтэй холбоотой хуулийн боловсруулалт бол одоо хийгдэж байгаа гэдгийг онцолж байна. Өдөр та бүхэнд эдийн засгийн мэдээлэл хүргэлээ.